сая би байнгын орооны байгаль орчин хөдөө аж ахуйн байнгын ороноос гарч ирлээ. Тэгээд өнөөдөр ирц хүрээгүй учраас хуралцсангүй. Тэгээд дараагийн хурлаараа хэлцэх асуудлаа хойшлууллаа. Дөрөн гишүүн ирсэн: Бацур гишүүн, Элдэн учир гишүүн, Тэрвэш даг гишүүн. А бүлэг сая 31-нд бол зарлагдаагүй. А одоо дараагийн нэгдүгээр өдөр хурал зарлагдаад хуралтна гэж найдаж байна. Хуралдаасаа, эв зүгээ олоосаа, хүмүүс надад хуралдаа ороосаа л гэж хүсэж байна.